Монгол Улс хэлэгчийн 2021 оны сонгуулийн одоо бэлтгэл ажил бүрэн хангагдаж өнөөдөр албан ёсоор нийт 40 хэсгийн хороон дээр санал авах ажил маань амжилттай зохион байгуулагдаад явж байна. За, Дархангуул аймгийн нийт 69,970 сонгогч бүртгэгдсэн байгаа. За, үүнээс санал өгөх сонгогчийн тоо 65,513. За, төр хасав төлөвтэй 4,457. За, зөврийн битэмжилсэн хаар санал өгөхөөр хүсэлт гаргасан 484 хэрэгэн байсан. За, ингээд санал хураалт эхэлснээс хойш 9,358 хэрэгэн буюу нийт сонгогчдын 13.3% нь санал өгсөн байна. За, үүн дотор бол өчигдөр буюу 8-ны өдөр зохион байгуулагдсан зөврийн хайрцагаар нийтдээ 455 иргэн санал өгсөн байна. За, аймгийн хэмжээнд ажиллаж байгаа аймаг сумын сонгуулийн хороод, за, хэсгийн хороо, за, мөн одоо мэргэжлийн хяналтын газар, цагдаагийн газар, эрүүл мэндийн газар, онцгой байдлын газар, улсын бүртгэлийн итгэмжлэгдсэн ажилтнууд, мэдээлэл технологийн баг зэрэг байгууллагуудын нийт 744 иргэн төрийн алба хаагч өнөөдрийн одоо энэ ерөнхийлөгчийн сонгуулийг зохион байгуулах ажлыг гардан гүйцэтгэж байна. За, энэ удаагийн Монгол Улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуул бол нэлээд онцлог зохион байгуулалтын хувьд явагдаж байгаа. За, энэ юу гэхээр санал авах нийт байруудад буюу 40 оронд бол одоо сонгуулийн ерөнхий оронд нээлттэй байдлаар мөн одоо хяналтын одоо зориулалтаар камер ажиллуулж байгаа. За, мөн цаг тутам одоо орчин ажиллаж сонгуулийн ерөнхий оронд хэсэглэл иргэний бүртгэлээс хэвлэх мэдээг дамжуулж цаг тутам ажиллаж байна. За, энэ хөө мэдээлэл бол сонгуулийн ерөнхий оройн холбогдох одоо сайтаар бүртгэгдээд ингээд явж байна. За, цаг үеийн нөхцөл байдлаа уялдуулаад коронавирус халдвар өвчнээ одоо энэ тархалттай цаг үед халдвар хамгааллын дэглэмийг сахиулж төрийн байгууллагуудаас ажиллаж байна. За, бүх хэсгийн хороон дээр халуун хэмжиж оруулж байгаа. За, мөн хоорондын зай байруулах, амны хаалт зөвлөх, гар ариутгах гэсэн ийм арга хэмжээнүүдийг авч байна. За, мөн нийт хэсгийн хороон дээр бол хэрвээ одоо сэжигтэй тохиолдол илэрх юм бол одоо тусгаарлан ажиллах, тусгаарлах байруудыг одоо бэлтгэсэн байж байгаа. За, иргэд сонгогчид та бүхэндээ хандаж хэлэхэд амны хаалтаа зөөж одоо хоорондын зайгаа баримталж Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуультай идэвхтэй уралц урайлж байна. 17-22 цагуудад ирсэн болон, за, 22 цагаас бол нэгдсэн одоо аймгийн сонгуулийн санал хураалтын дүнгийн талаар мэдээллийг өгөх болно.